Үз мэдхийн найзууд цугсрах өхөөрдөм хотгон тавтай морис. Дүүгийн зохиосон дууны хамгийн дуртай дуу dig dig ding dig dig ding dig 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 ding ding гэдэг дуу. Чи хажууд тийш харж байгаа дуулда чиний шүд чи гоё яригадаад байна. Яг над руу харж байгаа. За дахиад. Dig dig ding dig dig ding dig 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 ding ding. Нэг хөргө хоёр шидний энийхээ dig dig ding гэж үздэж байгаа байхгүй. Хөөрхөн үлгэрийн ном, эрдэм ном сайн сураарай гэд миний хүн бэлгийг өгч байна. Бүгд онцороо заа ёо. За баярлалаа. Яасан? Хаашаа явах бэлгээ аваад яваад гэж байна. Бэлгээ аваад яваад өгөх гэж байна. Газрын гүнээс хөгжлийг олборлно. Ерөнхий ивент тэтгэгч South Gobi Sands. Сайн мэцхан хүүхдүүдээ үз мэдэх цэцгэн хотхонд нэвтрүүлэг хийхээс байна. Одоо би зочноо танилцуулъя. Гүн 7 настай. За манай гуйн чи одоо нэрээ том задуу болоод түрээд ирсэн байх шүү. Ямар байсан чи нөгөө нэвтрүүлгээ сонсоод ээж өгсөн. Жомны талаар Яргсан. битгий яргсан. Гэтэл үл мэдх яана гэсэн. Ярин гэсэн. За тэгвэл жомны талаар ярий ерөн. Ер нь жом гэж юу юм бэ? Үл мэдхээ чи мэдхүү? Юу мэдэн юу заримдаа ингэдэг хаттаас ингэж бараа захиазаа тэгээд юу ирээд задцжсэн чинь тэр дотроос нь жом гараад ирдэ шүү дээ. Гэтэ заавал тэр гадаадаас байдгийг нь юу гэдэг. Манай Монгол зөндөл жом байдэн шүү дээ. Хамтын Жишээлбэл миний үуч нөгөө жом ингээ алдагч энэ чи хаана байлаа? Байн дотор исэн байхгүй юу? Тэр чи хятадаас ирээгүй шүү дээ мэдхээ. тэгвэл тэнд бараа тавиад задсаад тэгсэн чинь тэд нэр гараад ирсэн байж байна. Тийм үү? За. Ер нь бол Монголд бол байх ёсгүй юу жоо? За Байдгүй. Байхгүй шүү ер нь. Байхгүй. За. Манай залуу нэр нэг авьяасаа үзүүд нариуна гэж та ерөөсөө миний дууг мартуулаад байгаа гэд намайг загнаад байгаа учраас одоо хоёлаа найзынхаа дууг нь сонссон заяа. За. Угасаа баста зомхи байса умдаг доттор нутан байса гараа хийсэн насга байса гараа тэрт чицэг байса. За нэг ийм сонин дуу дуулдаг юм байгаа юм да. Хаанаас сурсан гэлээ? Аавас. Аав ер нь яхаараа ийм дуунууд зааж. Аав нь хаанаас сурсан байх вэ? Аав. Жохон бахта дуусдаг байсан. Оо, гүе. Та жоохон бахта ямар дуу дуулдаг байсан? Дуулдаг байсан юм уу? Тий. Одоо тэгээ шүлэг унших гэж байгаа юм уу зүгээр? Надад бас Энэ чинь чамаа шивэн жараарэ гэсэн юм аа ши. Тэгээд сайхан чанга шүлгээ уншдаг үл энэ чацгаас илүү гоё сайхан дуу шүлэг байгаа зү. За тэгвэл найзууд руугаа харж байгаа. За. Чиний найз тэр шүү. Тий. За. Дэлхийг би өөрч явна өөр өвчөд шинэхэн цүнхэнд минь үзэг харандаа ном дэвтэр үзтэл бүгэд бүрэн би үзэж сонирхох бүх юм би газар дэлхий хүн амтантайгаа гадаад тадлаа хүчит авлагатайгаа улс гөрө хот тосготойгоо уудам нутаг мас сүргтэйгээ сурах хүчгийн мань хооцон найдаг юм сурагчийн цүнхэнд минь багтаж авдаг юм эрдэм ном цүнхэнд минь дэлхийг би өөрч явна дэлхийдэл дагаа далхаж явна. Нэрээ үгүй. Гү чи дэлхийг үүрчт юм уу? Үл мэдхээ. Энэ гүийн үүрч чадах болоо дэлхийг. Дэлхийн тийм зөөсгөн тийм жихмс тогсон байдیں۔ Яг үн. Дэлхийн чихмэл тоглоомыг бол үүрчих юм байна те. Дэлхийгээс гадна ер нь өөр гариг бариг байдаг болоо юу гэж бодож байна? За ямар гариг байд юм бол? Юу ихнийх нь амар хазуун дараагийнх нь бас хазуун юу манайх бас яг тохирсон тийм дараагийн хэдэн бүр амар хүүтэн. Яагаад тэгж байгаа? Яагаад тэгсээр нарнаас хос наранд ойрхон байгаанууд нь хитрхи амар хазуун ус байхгүй. Ус байхгүй. Халуун мөрлөө юу ч байхгүй. Халуун мөрлөө ус байхгүй. Яанад тэнд амьдарч байгаа хүмүүс ч одоо яаж тэгээд тэнд хүмүүс угаасаа амьдэрдэггүй. Яагаад? Яагаад тэгсээр ус байдаггүй, юу ч байдаггүй. Гү тэгээд ганцхан ис байгаа. Юу байгаа? Ганцхан ис байгаа. Илсэд тэгвэл янз бүрийн илсний амьтад байгаа болов? Заан байгаа юм байна уу мэдхээ? Заан. Тий. Тэмээ бас чадчих. Тийм байна.
Тэгвэл тэр халуун орон чи Тэмээ Заа хоёр бол байгаль юм байна тийм үү? Бас говь газарт байдаг Мазазай гэдэг баггүй байдаг. Ямар баага? Мазазай. За чи тэгвэл ингээд гурлаа. За ингээд манай гариг байна. Дэлхий. Тэгээд ингээ халуун хоёр гариг байна. Тэгээ хүйтэн олон гариг байна. Танд нэг юм үзүүлье. Энд нар байгаа. Тэгээд энд нөгөө хазуун, энд жоохон хазуун, энд манай тэсгээ байгаа. Энд бүр хүүтэн, энд бүр хүүтэн. Оо за тэг хэвдчихээ. Тэгээ унаад үг яар шиг. Ойлгочлоо би. За тэгвэл энэ олон халуун хүйтэн гаригууд дээр амьдрах боломж байна. Үл мэдхээ. За чи дэлхийг сонгох уу, өөр гариг дээр амьдрах уу гэж асуувал чи яах вэ? Би тэсгийгээ сонгоно. Тийм үү? Өөр гаригуудыг үзэхгүй юм уу? Яагаад гэхээр маш хазуун, эсвэл маш хүүтэн. Тэг амьдрч чадахгүй гэж юу? Хүмүүс амьдарч чаддаг. Гүн чи юу гэж бодож байна? Дэлхийгээ сонгоно шүү дээ. За би бод өстө өөр гаригуудыг үзмээр байна. Янз бүрийн хамгаалалт энтрэ хийж байгаа л. За гоё мөрөөдөлтэй гороо. Оо яа чи өөрөө оролдоод байгаа юм чинь. Ерөөсө шууд одоо байна штэ. Үд мэдхийнхээ шүдийг унгай. Гурлаа. Тэхүү. Тэгээ За хотлаа тоглосон юм. Миний хүү наа чи шүд чинь унах болохоор жоохон өвддөг юм. Миний хүү бити тоогоорой. За юу. За ерөөсө гурлаа ингээ. Дараачихаа болонд орой. Тэхүү. тэгээ Бодсын бөмсг. За одоо манай бодсын бөмсг болон ихэж байна. За бодлын мөнгөлгөр яадаг үлээ үл мэдхээ хоёлаа. Юм бодонгууд эндээс нэг харагдахгүй бөмсгнүүд гараа. Гардын шиг гүйэн заа юу. Бид нар одоо нэг ингээд сэдвэр ярина тэгэнгүүт ингээд гүйнгийн ингээд чихнээс нь ингээд бөмбөлөг гараад бодлын бөмбөлөг ингээд дэшээ ингээд хөвөөл хөөрөөл тэгэнгүүтээ ингээд сонсогчд манай үзэгчд бүх хүмүүс рүү очиод тэд нар бас боддог байхгүй юу? Гэ хагартсан шүү. Өнөөдөр гуруулаа их чухал сэдвэр ярина. Хог хаягдал гэдэг сэдвэр ярина. За хог хаягдал гэхээр та хоёрт юу бодогдож байна? Хог гэж юу юм? Хог гэж юу хэрэггүй басан зүйлсүүд. За та хоёр надад биш үү? Энэ 13-нд багтах хог хаягдлыг нэрлэтгэхтэй. За нэгдэх нь Босгүй басан арилцээ. болохгүй болсон арзэтг. За гүйн цаас. идэ тайсан чихрийн Цаас. Өөр ундааны цав. Ундааны сав зүйтэй өөр. Уут. Уут зүйтэй сайн байна. Баасан уут. За зүйтэй өөр. Багтсан хувцас. Багцсан хувцас болж гин. Эсвэл урагдсан хувцас. Эсвэл урагдсан хувцас маш сайн байна. Өөр. Одоо хоёр хөлтлээ. Босгүй басан чихвч. Яг үнэ. Ерөөсө хэрэглэгээ байлцсан юмнууд тийм үү? За тэгэхээр бид нар ингээд ийм их хог гаргаад байна шүү дээ. Тэгэхээр энэ хог чинь одоо ингээл бид нар хаана хайдаг вүлээ? Хогийн савнд. Хогийн савнд хайдаг. Хогийн савнаас дараа нь хаашаа очдөг бол та нар юу Хогийн гэж? цэг рүү. Хогийн цэг рүү очдөг. Үл мэдхгүй хогийн цэг гэж. Юу ээ? Юу ингээ Хогнуудыг ингээд хогнуудыг ингээ овоосцсон тэгээд ууд барьсан байдаг шүү дээ. Яста уул шиг болцсон байдаг үлээ. Тий. Тий. Энэ бас Улаанбаатар гэдэг ном дээр ингээ овоо үсээд уус шиг болсон байдаг. Тийм их хог гарцсан байдаг байх нь байна тий. За тэгэхээр Тэгээд бас ундааны зааз. ундааны лааз яг үнэ. Тэгэхээр Тэгээд ийм бас их хог чи ингээ хогны цэг дээр очиод тэгээ тэрнээсээ цаашаа яадээ. Тэр юу тэндээ шатаадаг. Шатаадаг. За Нэрээ юу хогийн ингээ ачаа яваагүй байгаа зарим хүмүүс тийм эвдэрсэн тийм сэнэгзэгчээг юу аваа юу тэр хогийн савнаас гаргаад аваа авчихдээ шүү. зарим нь хэрэглэнэ гэдээ аваа явчихдаг тий. Ааха. Сонин шүү. Тэр зөв юу? Зөв үү буруу юу? Бороо. Яагаад? Ягаад тэгэхээр хогийн савнаас юм гаргаж байгаа. Яг үннийг хэлэхэд уг нь бол зөв юм хийж гин гэж их чинь бодоод байгаа байхгүй юу? Яагаад гэвэл энэ чи хог биш. Энэ хүнд бас хэрэгтэй болчиход байна шүү дээ. Тэгэхээр хэдүүлээ эхлээд хогоо хаяхаасаа өмнө харин за энэ өөр хүнд хэрэг болох нь үгүй юу гэж бодох нь л дээ. Тэгэхээр энийг өөр хүн хэрглэж болдог газар нь юм уу? Болдог хүнд нь юм уу? Өгвөл өгөн зүгээр шүү дээ, тийм үү? тий. За жишээлбэл уут гэдэг хог гараад ирлээ тийм үү? Нэг олон гялгар уут гараад ирдэг тийм үү? Урагдцсан, муухай болсон. Тэгээд нөгөө хогийг ингээл хаянгууд нөгөө чи ингээл хогны цэгээс салхитай болонгууд яачдаг вүлээ? Хийсээ явчихдаг. Хийсээ явчихдаг. Хаана очдөг вэ? Байгальд очдөг тийм үү? Тэгээд тэнд чинь нөгөө сайхан зүйлийг мод цэцгийг яах вэ? Бүрх чинь тийм үү? Хөгчин. Тэгээд тэр тэгэнгүүт тэр байгаль сайхан байх уу?
Үгүй муу. Яах бол Эсвэл муухай. муухай болно. Нөгөө цэцэг чинь үгүй юм тийм үү? Амьсгалж чадахгүй. Амьсгалж чадахгүй. Маш зөв, сайн байнгүй юм. Тэгэхээр хідүүлээ тэр хогийг гаргахгүй байх арга байсан уу? Юу гэж бодож байна? Жишээлбэл энэ гялгар уутын оронд өөр юм хэрглэж болох байсан уу билээ? Юм баг хэрэгсэн. Тийм. Одоо боддоо зарим эмээ, зарим эгч ах энтер яадаг вүлээ? Дэлгүүрээс юм авахтаа юу гаргаж ирээд авдаг вүлээ? Өөрийнхөө тор. Өөрийнхөө торыг хийгээд аваа явдаг тийм үү? Даавн тор. Даавн тор байдаг. Яг үнэн зүйтэй. Энэ зөв үү буруу юу? Зөв. Зөв. Яагаад зөв байна? Ягаад тэгсээр юу? Тэрийг Хаяхгүй болохоор. Тэрийг бол хүн хаяхгүй тий? Тий. Дахиад хэрэглээд байна тийм үү? Маш Харин тэрний оронд гялгар уттай авсан бол тэр Гязгар ууд чинь хамаагүй амар нэмгэн. Тийм болохоор хай чинь ураг. тэгээд хай чинь урагдаал нөгөө чинь очиод байгалыг очиод авчин тийм үү? Нэр юу ийм дундаа тийм узаан тийм цэнхэртэй нэг гязгар ууд байдаг шүү дээ. Тэр чинь бинд муу гэсэн шүү. Муу элгүй яах вэ? Ер нь бүх гялгарууд биэнд муу. Зөвхөн байгаль ихэд биш хүнд муу байхгүй юу? Тийм учраас хідүүлээ хамгийн түрүүнд нь штэ. Бинд муу. Ядаж гялгар утаа арай бага хэрэглэхийн тулд яах ёстой вэ миний хөө? Өөрийнхөө утыг хэрэглэсэн. Өөрийнхөө маш сайн байна. Дээрэс нь биш штэ. Бусад улс орнуудад яадгүй гэхээр даавнаас гадна юу хэрэглэдэг? Цаас хэрэглэдэг. Цаасан уут хэрэглэдэг. За, цаасан уут яагаад гялгар уутыг бодвол илүү гэж үздэг юм бол яагаад гэж бодож байна? Цаасан уутыг юугаар хийдэг вэ? Цаасаар. Мотор. Зүйтэй онц Цаасан мотор мотор хийдэг. Тийм учраас эргээд нөгөө цаасан уут чинь байгаль дэлхийдээ сайхан шингээ явждаг. Гялгар уут шиг байгалыг алдаггүй байх нь байна шүү дээ. Тийм учраас бас цаасан уут хэрэглэж болох нь байна. Тийм үү? Дэлгүүрүүд за зүйтэй яста мундаг. Өөр дарь хөршөө яг зөв юм хэлэхээр манай үл мэдэх найтдаг байхгүй тий. За бид нар манай үл мэдэх манай ажил дээр ирэхдээ дандаа усаа юунд хийдэг лээ? Хасуу сав. Усны савнд хийдэг тий. Тэгэхээр дэлгүүрт бол ямар савнд хийдсэн байдаг лээ? Ийм хунцар. Хуванцар сав биенд сайн уу? Муу яг гялгар уттай адилхан байх нь тийм үү? Хуванцар юм уу? Бактеритэй дотроо хамаагүй халааж муу одоо янз бүрийн юмд уралд оруулах юм бол яах вэ? Хүний бие дэргээд муу болчих. Нөгөө ус чинь хэрэгтэй юм биш хор болчих тийм үү? За тийм учраас бид нар бүгдээрээ усаа юунд хийж авч явах вэ? Усны сав. Маш мундаг. Манай үйл мэдэх жишээлбэл байгаль дээлтэй. Дандаа өөрөө усын савнд усаа хийж авдаг. Манай гуйн тэгдэггүй. Манай сургуулийн хүүхдүүд их мундаг штэ. Бүгдээрээ тэгдэм байлээ те. Тэгэхээр айл болох бүгдээрээ цэвэр усаа савнд хийж авч явж. Би баг сургууль заах штэ. Тийм миний үчи мундаг. Ингээ гадаа ингээ чи ингээ явжээ гэж бодъё л да гүйе. Яг урд чинь нэг ах хармаанасаа ингээд чигэр гаргаж эдснээр хогоо хийчлаа. За тэгсэн чи бас нэг охин игч ундаа уужснаа ундааныхаа савыг ингээ хайгац чи хогийн сав байдгүй. Хайчлаа. Таар яах вэ? Хогийн аваад хогийн сав. Хавь сав тийм. Хавь сав олоод. Тих үү? Тэгээ. За өөр бас яаж болох вэ? Тэр ах тэр игчэд хэлэн юу гэж хэлэх вэ? Хогоо хаяач гээд. Хогийн савнд Хийж хаяа. Зүйтэй тэгж хэлвэл найзуудтай энэ төр миний хүүхдүүд тэгээд хэлчих хэрэгтэй байх нь тийм ээ? Тий. Зүйтэй. Та хоёр ямар мундаг юм бэ? За ингээд булангийнхаа төгсгөл байна штэ. Дүүнээрээ бас юу ингэдэж штэ юу. Намайг дүүрээс ариугаад эдсэн бананы хайсыг хогийн сав руу яваад бас хийдэж штэ. Сайн байна онц. За ингээд би таараас нэг л юм асууя. Манай Улаанбаатар хот болон Монгол улсад бага хогтой байхын тулд үл мэдэх гэдэг Супербаатар ямар нээлт хийх вэ? Ямар зүйлийг хийх вэ? Усны саваа их хэрэгсэн. Өөрийнхөө тороо их хэрэгсэн. Тэгээд Хогийн савндаа хогоо хайна. тий. За. Зүйтэй. За тэгвэл Гүн гэдэг Супербаатар хог хаягдaltaгүй байхын тулд ямар мундаг ачтай зөв зүйлийг хийх вэ? Хогийн савндаа гэж сануулна. За тэгвэл найзуудаа одоо сануулчих. Хүүхдүүдээ үргэлж хогийн савнд хийж байгаарай. Зүйтэй үл мэдэх одоо сануулаарай. Юу сануулмаар вэ? Ер нь усны савнд хийхгүй бас биенд хортой шүү. Тэгээд өөрийнхөө торыг хэрэглэсгүй бас агаар
бохирцтой болсон шүү. Онц. Манай нэвтрүүлэг бол жинхэнэ супер баатруудын нэвтрүүлэг гэдэг ингэж мэдэгдээд байгаа байхгүй юу? Хоёр супер баатардаа маш их баярлалаа. Одоо гороодаа дараачихаа болонлоо шилжээ. За юу. За. Мэдсгийн цочин. Өнөөдөр хөгжмийг хэрхэн богино хугацаанд сурах вэ гэдэг аргыг заачих уу багш. Энэ бол хэмнэл гаргадаг хөгжим байгаа. За бүгдээрээ энэ шагшуур хөгжмөөрөө хэмнэл гаргаж тоглоё идэх үү? За нэгийг чи барьж. За чи энийг барьж. За би алга ташин. Та хоёр миний алга ташсны хэмнэлээр хөгжмөөрөө заяа. За харж гараа. 1 2 Ямар мундаг юм бэ? За дахиад сонсож гараа. Оо ямар мундаг юм бэ? Тэгвэл хэдүүлээ өнөөдөр хөгжим гэдэг нь аялгуун яаж үүсч бий болтгийг хэдүүлээ ярьцгаая. За хөгжмийн 7 гişиг мэдэх үү? За ямар гişиг вэ? До ре ми фа сол си до. Оо ямар мундаг дуусах юм бэ? Манай хүү өстэй гоё дуулж штэ. Чи сая дууссангүй штэ. За дуул та. До ре ми фа сол си до. Оо тэгвэл монгол хэлэнд бас их шиг 7 байдаг. Ямар их шиг 7 байдаг лээ? А э о. Ямар мундаг юм. Тэр гişгүүдийг хийгүүлэгчтэйгээ нийлүүлээд үг бүтдэг бол до ре ми фа гэсэн хөгжмийн 7 гişг маань хоорондоо найзлаад бие биенийхээ байрыг солиод өнгөө солиод бүгдээрээ аялгуу үүсгдэг. За хөгжим дээрээ үл мэдэх маань хөгжим дээрээ өнгийн цаас наацсан байгаа шүү. Өнгийн цаас наацсан байгаа. Бага насны хүүхдийг өнгөөр заадаг. Арай дунд болоод ирэхээр тоогоор заа. Мөн англи үсгээр заадаг. Дотроо олон янзаар заадаг. Өнгөт нот хэлбэрээр үл мэдэх маань ингээд наагаад бэлдсэн байгааг хэдүүлээ ашиглаад нэгэн аялгуу бүтээе. За одоо хэдүүлээ тавсаад үзье. За эхнээсээ гуруула дуулаа шүү. За дуулаад явъя. Дуулаарай. Ми фа сол си до. За тэгвэл багш нь хэд нөгөө үл мэдхийнхээ наасан нотоор хэдүүлээ нэг ая тоглож үзэх үү? Гурван. Цэнкэр шаа. Цэнкэр шаа. Цэнкэр ногоо шаа. Булбар улаан зүйтэй. Цааш явлаа. Яга улаан цэнкэр. За энэ ямар дуу? За. Манайш мэдэх тоглож байна. Гацуурхан гэдэг дуу байгаа шүү. За яа. Гацуурхан гэдэг дуу. За одоо бас нэг багш нь хөгжмийн тухай танилцуул. Энэ хөгжмийг мэдэх үү? Морин хуурын дараа ордог давшуур хөгжим. Чэйшлэр юм. Давшуур гэдэг хөгжим байгаа. Хөгжим тоглож сурч чадахгүй хүүхд гэж хизээч байдгүй шүү. За яа хүүхдүүд. Тэгэхээр миний хүүхдүүд Угаасаа бүх юмыг яаж хийж байгаа сурдээ. сурна тийм ээ. Яаж сурахгүй хүүхд гэж байхгүй тий. Энийг тоглоод үзэх юм гурлаа нэг энийг тоглоод үзье тий. За багш нь бас энийг гаргаад ирээ. За 1 2 3 тоглоо шүү. Томасхан гадагшаа. Энэ яана уучлаарай авшаа. За өнөөдөр нь штэ хоёр хүүхэдтэй багш нь штэ. Өнөөдөр айгуу сайн сурсан, аялгуугаас сурсан хоёр хүүхэдтэй багш нь баяр хүргээд бэлэг бэлдсэн байгаа шүү. Эрдэм номтой мундаг хумалаарай. За ёо. За баярлаа. За баярлалаа. За буюу 9 зочин хүнтэй бас мөн адилхан Монгол алдрын зүгээс хөөрхөн үлгэрийн ном, эрдэм ном сайн сураарай гэд энэ хүн бэлгийг өгч байна. Бүгдээр онцороо. За ёо. За баярлаа. Наашим. Хаашаа яваад бэлгээ аваад яваад байна.
Бэлгээ аваад яваад өгөх гэж байгаа юм байна. За ингээд өнөөдрийн манай Гүн гэдэг хөөрхөн хүүтэй хамт хийж байгаа нэвтрүүлэг маань төгсөх төхөж байна. Одоо манай үл мэдхийн хамгийн дуртай хэсэг эхлэх гэж юм л та. Энд энийг аль баярлаа зүгээр. Яг нөгөө өдөж байгаа шүд бүдөө мартцсан байхгүй. Нөгөө хоёр шүд нурагшаа ингэсэн л байж байна. За, яах гэж байгаа хэдэ үл мэдхийн чи? Ойсоо таалах гэж байгаа. За, Гүн минь хоёулаа нэг сайхан таанд шүү. За юу. За. Эзор хийсэн амбахай, ойж хийсэн шамбахай. Бүх чи ямар хэцүү зүйс таалгаад байна. Ойлоор хийсэн. Ойлоор гэдэг нь юу юм? Мэдгүй. За яж ойлоор хийсэн омбохой. Үгүй шамбахай. Ойлоор хийсэн шамбохой, ойж хийсэн омбохой юм уу? Үгүй ийм эзор хийсэн амбахай, ойж хийсэн шамбахай. Харин тий. Ойлоор хийсэн омбохой, ойж хийсэн шамбохой. Тэгэхээр ийм байна. Нэг л ийм ойсон юм байна. Тэгээд ийм шамбгар юм байна. Хөөе. Монгол гэр биш вэ? Муу юм уу? Үгүй би ямар мондог таачваа Гүн. За Гүнд байгаа юу ансаг? За үл мэдхэ сайн сонсороо. Бас би таачих вэ дээ. За. Ээжийн гоён дээр ишигний. Ээжийн гоён дээр ишигний. ишигний юу юм? Эвэр үү? Ой. Ишигний гоёа. Ээжийн гоён дээр ишигний гоё байгаа мó? Ямар сони юм бэ тэр ч одоо? Сент. Юу гинэ? Сент гин. Тэр нь юу гэж байгаа? Сентэр ингээд юу лэтүү. Ээжийн гоён ингээд юу атсан юм бэ? Тэ шалбарчингууд нь ишигний гоё яачаа тавиад лентээр дарцсан гинэ. Биш үү? Үгүй. Байтгүй. Иддэм үү? Үгүй. Сэндвич. Манай үл мэдхийн дуртай хоол. Тэгээ тэрийг юу гэж хэлдэг гээч? Үл мэдгээ хэлдэ юу гэж хэлдэг? сэндвич. Сэндвич. За, сэндвич биш үү? Биш. Биш. Иддэм үү, иддэггүй юм уу? Иддэм үү, иддэггүй юм уу? Иддэггүй. Иддэггүй. Яхаараа ээж гоён дээр очиод алуу миний гоён дээр нь ишигний гоё байна уу? Байхгүй. Тэр бууж өглөө. Сара. Тэнгэр нь ээжийн гоё юм уу? Тэгээ сар нь ишигний гоё юм уу? Энэ одоо хааны юм ансаг байна. Хэн зааж гисэн миний үед? Өөрөө зохиоцсон юм үгүй? Үгүй. Нэр манад ийм өдөрсөд дуу зохиогоод байдаг шүү дээ. Өчигдөр басгаараа юу хэд байсан. Дуу зохиогоод байсан. Тэгээд өөрийнх нь зохиосон Үл дуунуудын мэдхээ. Гүй чи наад сандал дээрээс унчих үү дээ. дуугийн зохиосон дууны хамгийн дуртай дуу dig dig ding dig dig ding dig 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 ding ding гэдэг дуу. Чи хажуу тийш харж байгаа дуулда чиний шүд чи гоё яригадаад байна. Dig dig ding dig dig ding Яс гоё. dig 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 ding ding гэдэг. Нэг хөрхөө хоёр шидний энүүхэн диддэн гингээ өдлөд байгаа байхгүй. За ингээд гурлаа нэвтрүүлгээ өндөрлөе. Гүндээ хөрөлцөн ирж бит хоёртойгоо хамт байсанд маш их баярлалаа. Үл мэдхээ гутлаа дараа нь өмс. Нөгөө чи тайл. Үгүй тайл бишээ тавь. Гурлаа баяртайгаа хэлээдхий дараа нь наадхаа өмс. Нэг дүрсгүй өгч юу. За одоо харин хоёлаа найздаа. Бизгээ өгнө. За. Сенс юм уу? Ямар юм уу? Сенс юм уу? Тийм ээ, сенс юм аа. Айгу мондөг. За Юу зургийн солигдсон юм уу? зориг нь солигдоогүй штэ. Энэ хөрхөн тэмээл байгаа зү. За хэл. Өмнө нь чинь эвэртэй байсан үү? Тэгвэл солигддсан байх. Чи ямар мондөг анзаарсан байна? Одоо бол яг тэмээ байна те. Нэр түрүү ямаа харагдсан те. За чи ингээд бэлгээ хэлэлтэй. Найз нь хараад байна. Саускопи сенсинг ах их чанараас нь Энэ бэлгийг өгж ийна л гэж хэлэлтэй юм чи заавал надаар хэлүүлэх юм. За энэ тоглоом байгаа, амттан байгаа шүү. За юу? Шивэнж бити яриараа гэж хэлсэн шүү. Мэдүү? За. Газрын гүнээс хөгжлийг олборлоно. Ерөнхий ивент тэтгэгч Southcobe Sands. Батосын ах их чанараас нь амтд зарим үсгэж байна. За ингээд манай өнөөдрийн зочин хэн бэ үл мэдхээ? Гүн Ерөөлөө мартсан мэн үл мэдхээ. Ерөөлөө хэлээрэй. том босоод олон юм хийж чаддаг астртай хүн босоорой. За манай гүйн найзуудаа нэг ерөөл хэлчих. Том болоо хөгжим сайн сураарэ. Ийм гоё хоолойтой байхгүй юу?
За ингээд дараачийн нэвтрүүлэг хүртэл баярлалаа.